Заасан байцгаана уу? Та бүхэндээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр та бүхэнтэйгээ би яагаад коуч мэрэгжлийг сонгосон бэ? Тэгээ коуч мэрэгжлийн ашиг тус юу вэ гэдэг асуултанд хариулъя. За миний хувьд бол би 2 жилийн өмнө шахуу Наро Томсон багштайгаа анх ажиллаж эхэлсэн. За тэгээ Наро Томсон багштайгаа ажиллаад өөрийнхөө асуудлуудыг шийдээд тэгээд багшийнхаа шат дараалсан системжилсэн сургалтанд орж яваад за би өөрөө ингээд эдгээд, чархаа эдгээгээд өөрийнхөө амьдралд өөртөө өөрчлөлт, хувь хүнийхээ хөгжилд өөрчлөлт оруулаад зогсохгүй бас над шиг ийм асуудалд орж яваа бусдад бас туслах боломж байгаа юм байна гэдгийг хараад би багшийнхаа топ коучийн актемд анх элсэж орж исэн. За тэгээд топ коучийнхаа актемд элсэн ороод midlife empowerment гэдэг хоёр нийшээр би одоо топ коучийн актемийг төгсөөд одоо коуч болсон бүсгүй байгаа. Одоо Америкийн нэгдсэн улсын Чикаго хотод амьдардаг. За энд би коучийнхаа үйл ажиллагаа хийдгээ. За би коуч мэрэгжлийг яагаад ингээд сонгосон юм бэ? Энэний ашиг тус нь юу гэдэг юм бэ гэхээр маш олон зүйлийг би та бүхэндээ дурдж хэлмээр байна. За би одоо Америкийн нэгдсэн улсад дээр одоо 20 гаруй жил амьдарч байна. Энд одоо чамгүй олон сургууль, ажил мэргэжлүүдийг эзэмшсэн байгаа. За магистрийн зэрэг хүртэл авсан. За бүр одоо нөгөө манай багшийн маань хэлдгээр бол нөгөө тамхтай цаас гэдгийг бол би бүр анх амьдрал 16 наснасаа л авахгүй цуглуулж эхэлсэн юм байлээ. За тэгээд одоо нэлээд олон ажил төрлүүдийг бас энэ Америкт хийж өрсөн туршлага байгаа. За тэгээд энэ бүх зүйлүүдийг хийгэж явхад бол коучинг мэрэгжлийн маань ашиг тус бол маш олон зүйлүүдийг би та бүхэнд ингээ хуруу дараад дурдж хэлнэ. Эндээсээ би та бүхэндээ хэдэн зүйлийг хуваалцъя. За хорвоо ертөнц бол айгүй өөрчлөгдөж байна. Та бүхэн угаасаа анзаарж байгаа энэ одоо ямар баг хурдцтайгаар өөрчлөгдөд байгаа юм бэ? Юм одоо ямар хурдцтайгаар шинжлэгдэж байна. За одоо бид нар одоогийн яригдж байгаа зүйл буюу AI хиймэл оюун ухаан гэдэг зүйл гараад ирлээ. За үнэхээр одоо ч бид бүхнийг жолоочгүй такситай болцсон байна худалдагчгүй дэлгүүртэй за ингээд хүний хийж болох ажил мэргэжлүүдийг одоо ингээд AI буюу энэ хиймэл оюун ухаан бас ингээд орлуулад хийгээд байгаа энэ үед за коучинг мэргэжлийн ажилд ашиг тус нь юу байдаг гэхээр яг хүнтэй хувь хүн тантай таны зүрх сэтгэлтэй ажилдаг ажил учраас энэ мэргэжил маань айгүй чухал юм аа. Энэ мэргэжил маань одоо бүр илүү их эрэлт хэрэгцээтэй болж байгаа мэргэжил юм аа. За хамгийн түрүү миний харсан одоо коучинг мэргэжлээс харсан одоо ашиг тус маань тэр байгаа. За дараагийнх нь коучинг мэргэжлийн ашиг тус бол та коучийг anytime одоо хаанаас ч өөрөө интернет ашиглаад хийж болох мэргэжил байгаа. Та би одоо ингээл компьютерийн ард зугаар тантай одоо өөрийнхөө клиенттай ингээ ярилцаад ажиллаа хийж болж байна Энийг бол бид бүхэн бол нөгөө одоо офлайн бизнес одоо онлайн бизнесийн офлайн бизнес ингээ заавалжгүй нэг газар очиж цаг дууйгдаж за харамсалтай нь би бол энэ одоо офлайн бизнес одоо ажлыг нөгөө 8 to 5 гэдэг ажил биш би ч бүр 24 цагаар явж ажилладаг хүн байсан. За эннийхээ одоо хор уршгийг гэ та бүхэндээ хэлчихье. За харамсалтай нь хүний газарч амьдарч яваа бид бүхэн маш их ажлыг урт хугацаагаар хийж байгаа, урт цагаар ажиллаж байгаа. За энэ урт цагаар энэ ажил хөдөлмөрийг хийгээд яваад ахад цаана нь бид бүхэн үнэхээр олон зүйлээ бид бүхэн золиосон тавьж байгаа. За энэний нэг жишээ бол гэр бүл байна, эрүүл мэнд байна. За тэгээ цааш ярих юм бол их олон зүйлээ бид бүхэн золиосолж хүний газар ажил хөдөлмөрлж байна. Тэрний нэг жишээ бол би үнэндээ амьдралдаа тэрнийг мэдэрсэн. Тэрнийхээ одоо үр дүнгийн хүртээд одоо бүр амьдралаа ерөөсөө харилцаагаа худагныхаа yorоод чирж ирээд ерөөсөө би амьдрах уу байх уу одоо салхуу дээрээ тулж явсан бүсгүй. За тэрний мөн ерөөсөө гол үндэс нь бол миний ажил мэргэжилтэд ажил хийжээсээ ажилтай маань саашгүй холбоотой байгаа. За бид нар бол тэгээ за яг бид нар ч одоо хүний нутагт амьдарч байгаа ажил хийхгүй яах юм харин ч бас сайхан болцоотой сайхан оронд амьдарч гэн гэ хүмүүс янз янзаар хэлдэг. Гэтэ бид нар бодоод үзээрэй. За ихэнх нь би одоо коучинг ажил хийгээд маш олон одоо кастомер буюу одоо миний клиентууд ингээ хүмүүстэй уулзаад яриад байхад за хөвчлэн ерөөсөө л хүний газар амьдарч байгаа хүмүүстэй би холбогдож байна. Тэгэхэд яг тэр бүхэн хүмүүстэй яриад байхад ихэнх нь баг би та бүхэндээ бүр 80-аас 90 маш өндөр хувь нь энэ ажил хөдөлмөрийг бол үнэхээр өөрөө би хүсэж хийж байгаа биш байна. Яг аргагүй мөнгө гэдэг зүйл чинь айгүй хүчтэй байна. Энэ одоо мөнгөний төлөө би өөрийнхөө дургүй ажил хөдөлмөрийг эрхлээд хийгээд зүтгээд яваад байна. За яг өөрийнхөө ирээдүйн сайн сайхны төлөө боломжтой зүйлийг одоо олж авахын төлөө за цаашлах юм бол үр хүүхдийнхээ ирээдүйн сайн сайхны төлөө бид бүхэн зүтгэж байна. Үнэхээр зүтгэж байна. Бид нэр эрүүл мэндэ
алдаж одоо тий за би хэлээд штэ бүр ингээ үнэлж барахгүй зүйлүүдээ бид нар оронд нь тавьж өгөөд ингээ зүтгээд байна. За тэгээд эргээд харахад бид нар ингээд маш олон одоо нөгөө pay back болж айгүй их төлбөрүүдийг төлж байна. За коучинг мэргэжил эзэмснээрээ би бол одоо тий үр хүүхдтэйгээ хайртай хүмүүстэйгээ би цуг байж тий ажлаа өөрийнхөө цагт тойруулан бас ингээд скежла буюу зохиогоод ажиллах бүрэн боломжийг энэ коучинг маань энэ онлайн бизнес буюу энэ ажил маань надад олгож байгаа. За би одоо коуч болохоос өмнө бол би маш олон цагаар ажилладаг. Тэгээ бүр гэрээсээ явж ажилладаг хүн байсан үр хүүхдээ орхиод. Одоо би одоо коучийн ажил хийгээд би ажлынхаа цагийг нэлээд багасгасан байгаа. Миний бол одоо урдаа тавьсан зорилго маань би ерөнхийдөө 100% коучинг руугаа орно гэсэн зорилготой байгаа. Энэ чиглэлээр ажиллана гэсэн зорилготой байгаа. За энийхэд тулд би бол багаар өдөр тутамдаа үйлдэл хийгээд одоо урагшилж яваа бүсгүй. За тэгэхээр коучинг мэргэжлийн ашиг тус нь бол тийм байна. За тэр тусмаа ээж хүний хувьд бол тийм эмэгтэй хүний хувьд бол энэ мэргэжил маань би үр хүүхдтэйгээ илүү цаг завыг зарцуулах үр хүүхэд хань ээжлтэй хайртай хүмүүстэй өөрийнхөө цагийг зарцуулах бүрэн бололцоог энэ ажил маань олгодог юм аа. За дээрэс нь бол үнэхээр коучинг мэргэжлийн ашиг тус маань бол үнэндээ те коучинг мэргэжил бидэрт бол маш зардал багтай баг зардалгүй гэж хэлж болохоор надад компьютер байна те одоо угаасаа надад компьютер байдаг за интернет ашиглаж байгаа. За энийг ашиглаад би энэ бизнесийг хийж болж байгаа. За та нар бодоод үзээрэй өөр бизнес хийж байгаа. За би урдмаас бизнес хийж үзэж байсан, дампуурж байсан. Тэгээ бүр бизнес хийж дампуурч бүр тэрнээсээ бүр нөө зүрх хөвчихсэн дараагийн бизнес ямар нэг юм ихтэй би дандаа алширж айдаг болчихсон байсан. Тийм айдас надад хүртэл бүр тийм траума хүртэл суучихсан байсан. За тэгээд одоо энэ коучинг бизнес болоод би хэрвээ өөрөө л хичээж зүтгэх юм болоод өөрөө л энэ ажлаа хийх юм болоод надад бүх болцоо манд байгаа маа. Тэгээ бүр хамгийн бага зардалтайгаар бүр зардал байхгүйгээр энэ бизнесийг энэ ажил хөдөлмөрийг эрхэлж болох ажил юм аа. За тэгээ миний хамгийн гайхамшигтай part бол коучинг мэргэжлийн ашиг тусам нь юу юм бэ гэхээр би өөрийнхөө дуртай зүйлийг хийж байгаа. За та бүхэн намайг сонсороо чихээ тавиа сонсороо. За би бүр өөрөө нөгөө хүний нутагт ажиллаж байгаа болохоор би та бүхэнд хэлээд дээ штэ. Хүний нутагт ажиллаж явж байгаа бид бүхэн урт цагаар, олон цагаар за тэгэл нөгөө өөрийнхөө дурхгүй одоо тий өөрийнхөө хүсээгүй ажлыг хийгээ яваад байна. За явж гинэ, үнэхээр явж гин. Үнэхээр бид нар тэрнийхээ төлөө нөгөө мөнгө олж гин. За Монголын цалинтай тий Америкийн цалин харьцуулаад үзэх юм бол за өөр гадаад энэ тий ингээ гар дээр авж байгаа нөгөө тоолж байгаа мөнгө нь ахиу болохоор үнэхээр тийм байна. Гэхдээ бид бүхэн бас л энэ мөнгөөр хэмжигддэггүй юмыг энд нь би оронд нь тавьж өгж байгаа маа. Та нар бодоод үзээрэй. Би дуртай тэгээ дургүй өөрийгөө хүчилж хийж байгаа хөдөлмөр миний эрч хүч энергийг айгүй их идэж байдаг тий. Би тэнд ерөөсөө өхмөл болж идэг. За дээрэс нь би сэтгэлийн айгүй их өвчлөлийг тэндээс авч идэг юм байна. За бүр өвчлөлийг би хэлжлээ шүү. Өөрийнхөө дургүй зүйлээ өөрөө хүчилж одоо бүр өстэй толгоноосоо ингэж өөрийгөө татаж ирж хийж байгаа. Хийхээс өөр аргагүй болдог. За энийг бол хүний нутагт амьдарч байгаа хүн бүхэн надтай санал нийлэх бахаа. Би Монголд бол хүмүүс хэлдэг штэ. Би ажил хийхгүй бол амьдрал болоод байдаг. Хүний нутагт бид бүхэн ажил хийхгүй болоо тэгээ гудамжинд гарна нэг хэлэхэд бидний өмнөөс биелийн минь төлөх хүн байхгүй. Бидний өмнөөс одоо бидний одоо асуудлыг зохицуулах хүн байхгүй. Бид нар өөрөө л ажиллаж тэр бүхнийхээ ард гарах ёстой. Тэгэхээр бас энэ коучингийн ажил маань үнэхээр би дуртай зүйлээ хийж байгаа учраас миний тий бүр одоо хэдийгээр миний бие минь ядарсан байсан ч би ингээд босоо зогсоод энэ ажлаа хийх сонирхолтой тийм их хүч энергийг би тэн дээрээс авдаг. За гайхамшигтай зүйл нь болохоор би хүмүүст тусалж байгаа. Хүмүүсэд туслаж байгаад тэр хүмүүсийн те одоо нүдэнд нь тэр нэгэн амьдралын цогийг галыг асаах тэр бол гайхамшиг байдаг. Би бол хүн нэг бүрд тийм боломж өгж байгаа. Миний хувьд бол нэг хүн гэдэг бол нэг хүний цаана бол нэлээд хэдэн хүмүүс сууж идэг байхгүй юу. Үр хүүхдүүд нь хань ижлэн за тэгээ цаашаагаа ярих юм бол маш олон хүмүүс нөлөөлөх бололцоотой ажил маань энэ коучингийн ажил юм аа. За одоо би багшигаа бодож байна. Хэрвээ багш минь намайг бимба ганцхан хүн гэж бодож надтай ажиллаагүй байсан бол одоо тий та боддоо би өнөөдөр энд ингээд сууж авахгүй байсан тий. Энд өнөөдөр би ингээд бусад хүмүүс туслах надад тийм болцоо байхгүйсэн. Тийм учраас би энэ коучингийн мэргэжлийг сонгохдоо маш олон надад бол ашиг тусууд байгаа. Тэрнийгээ олоод гарсан. За дээрэс нь энэ коучингийн мэргэжил буюу багштайгаа энэ коучтай ажиллаад ирэхийн ашиг тусна. Энийг бол таны дотоод гэрлээ чин асааж өгд юм аа. Яагаад гэхээр хүн болгон тий одоо хүн болгонд өөр өөрийн гэсэн чадвар байгаа. Тэр гэрлийг чинь асааж өгөхөд коуч хүн тусалдаг юм аа. Тэгэх энэ паверыг олоод авсан энэ хорвоо ертөнцийн дээр би бүр энэ хорвоо ертөнцийн дээр миний одоо ирсэн
Одоо зорилго минь гэвэл одоо би одоо ийм бас нэг уул мөрийг үлдээгээд энэ хорвоо ертөнцөөс буцах одоо тийм юутэй юм байна одоо зорилготой юм байна гэдэг одоо бүр тийм хүртэл том зорилготойгоор би энэ коучинг мэргэжлийг сонгосон байгаа. За коучинг мэргэжил маань тийм ашиг тустай байгаа гэж та бүхэнтэйгээ хуваалцахдаа би бүр ингээ миний мөн сэтгэл зүрх минь бүр огшиж ингэж би үнэхээр баяртайгаар та бүхэнтэйгээ энэ өөрийгөө одоо тийм коучинг мэргэжлийг эзэмсэн за энэ мэргэжлийн маань ашиг тусна тийм юм аа гэж та бүхэнтэйгээ би хуваалцаж байна. Тэгээд намайг сонсон та бүхэндээ баярлалаа. Тэгээд та бүхэнтэйгээ удахгүй дараагийн сэдвээр ярилцъя. За баяртай.